өнөө цагт та бидэнд бол наснаасаа залуу харагдах тийм сайхан тата боломжууд одоо бүрдсэн одоо 900-д бид нар амьдарч байна. Тэгэхээр яг энэ хэрэгтэй мэдээллийг өгөх зорилгоор Grand Prix эмнэлэг дээр хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр арьс гоо заслын одоо энэ хүн эмнэлэг маань бүсгүй чи та бидний одоо арьслах гоо сайханд их анхаардаг эмнэлэг. За хамгийн гол нь одоо сүүлийн үед одоо бүсгүйчүүдийн дунд нилээд их түгээмэл ойлголт байгаа нэг зүйл бол энэ лазер эмчилгээ байгаа. Тэгэхээр яг энэ 10 сараас хойш бол лазер эмчилгээ эхэлдэг гэж байгаа. Тэгэхээр яагаад энэ хүн лазер эмчилгээг үтээд одоо нар буцах үед одоо эхэлдэг юм болоо. За түүнээс гадна лазер эмчилгээ бас их олон төрөл байдаг гин. За ямар ямар төрөл байдаг хийгээд за та бидний одоо яг энэ гоо сайханд хэрхэн нөлөөлдөг юм болоо. Энэ талаарх асуултыг өнөөдөр одоо 20 гаруй жил яг арьс гоо заслаар мэргэсэн алтан зул эмчээсээ асуух гэж байна. Ингээд за мэдээж хэрэг залуу байхыг хүсдэггүй хин гэж яах вэ? Бүгдээрээ анхаарлаа хандуулцгаая. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчтэй тэр тусмаа бүсгүйчүүлээ. За тэгэхээр өнөөдөр бид нөгөө лазерын үйлрэлтэд эхэлж байгаатай холбоотойгоор лазерын тухай бас нэг богинохон ойлголт та бүхэнтэй өгөхийг хичээж байна. За тэгэхээр эхний асуулт нь би одоо сурвалжлагчийнхаа хариултанд хариулъя. Тэгэхээр лазер гэдэг нь одоо мэдээж анагаахын салбарт бол маш өргөн хэрэглэгддэг энэ нэг физикийн хүчин зүйл юм байгаа тийм ээ. Тэгэхээр лазер маань анх бүрмийн 1960-ад онд анх би хийж эхэлсэн. Тэр үеэс ахуула лазерыг бол аягүй олон салбарт хэрэглэж ирсэн анаах юм. Тэр сүүлийн үед лазерыг мань одоо арьс гоо заслын салбарт бол хамгийн ихээр хэрэглэгдэж байгаа. Лазер гэдэг нь нэг л төрлийн юм байдаг гэж ойлгоод ах шиг байна. Тэгэхээр лазер байна өөрөө яг гаргаж авсан химийнхэн бодис тэр чулуу зэрэгээс хамаарат ондоо ондоо үйлчлэгээтэй байдаг гэдгийг бас хэлмээр байна тийм ээ. Тэгэхээр зарим лазерын хүмүүс их одоо сайн юм, зарим лазерын хүмүүс лазер хийхээр муу байдаг гэж ярьдаг. Зарим лазер хийхээр сэпк нэрвдэг, зарим нь болохоор сэпк ихсээд байдаг гэж ярьдаг. Тэгэхээр энэ маань өөр өөр төрлийн лазер байдаг та. Тэгэхээр тэрийг бас хүмүүс ойлгохгүйгээр холж утгах талбаас байдаг, тийм ээ. Тэгэхээр бидний хамгийн их хэрэглэгддэг одоо CO2 лазер маань одоо нүүрсвчлэг хийгээр энэс гаргаж авдаг. Энэ лазер маань болохоор яг бол арьсыг чангалах, тийм ээ. Үрчлээг арилгах, арьсыг нөхөн төлжүүлэхэд бол нэг номерт нь сонгодог лазер байдаг, тийм ээ. За тэрний дараа одоо хүмүүсийн одоо сүүлийн үед илүү сайн мэдэж эхэлж байгаа лазер болохоор төсөний, сэпкний, мөн швэсний эсрэг лазерууд юм аа. Тэгэхээр швэсний одоо өнгөний эсрэг одоо гэж хэлээд тийм ээ. Тэгэхээр энэ өнгөний эсрэг лазер маань одоо ерөнхийдөө бол манайд бол Монголд Александрийн лазер, Эндиагийн лазер гэж өргөн бас хэрэглэгддэг. За эдгээр лазерууд маань ямар онцлогтой вэ гэхээр тэр өнг будагч бодис нь тэг лазерын туяа туснараа тэр швэс байна уу эсвэл төрөлхөс сэхгүй байна уу мэнг байна уу тийм ээ нөсөө байна уу хамаахгүй лазерын туяаг өөртөө шингээж авснараа тэр нь одоо өнгөтэй бодис маань өөрөө жижигхэн маш жижиг олон хэлбэрт болоод задарч идэг. Тэгээд задарсны дараа нь болохоор организм тэрийг өөрөө одоо цусны судасараа тунгалгын судасараа шингэдүүлээд биеэс гадагшлуулах нөгөө юутай үүрэгтэй байдаг байх нэ. Александрит болон Эндиаг лазерууд маань өөрсдөө болохоор одоо яг тийм сайн төгс төгөлдөр бос сэтгнөсөө арилгаж чадчихгүй гэхээр бас нэг зарим талдаас учир дутагдaltaа. Яагаад гэхээр өнгөрөө лазерын туяа маань нэвчэж явж байхдаа бусад эргэн тойрны эрүүл эдийг бас яг гинтээ хэрсэлттэй. Тэрний хариу уруулаар надад ирэхээр өрсөл үсэд байдаг. Тэгэхээр өрсөлийн дараах нэг хоёрдогч ахаад нөсөөжил бий болох тийм бас нэг дутагдaltaа тал бас гараад байдаг. Тэгэхээр энэ сүүлийн үед одоо энэ нөгөө одоо алдаа гэх юм уу одоо энэ дутагдaltaа тал энэ одоо зассан технологийн хувьд бол цоошин болсон тийм ээ. Ийм бас нэг одоо шинэ лазер болохоор энэ пико секунд лазер юм байна. Тэгэхээр пико секунд лазер гэдэг нь одоо үгээрс нь шууд орчуулад хэлэх юм бол юу гэхээр секундыг 10-ын хасах 12 зэрэгтэй хэмжээний тийм бага хугацаанд лазерын туяа маань цогтөг гэж ойлгож байна. Орчных нь эрүүл эд нь гэмтэж амжидгүй. Тэдрийг одоо нэг өсөнтө лазер маань хуурчж байгаа гэсэн үг байна шүү дээ. Зөвхөн одоо нөсөөтөө будагтай тэр газар л үгсгэл лазер шингээгээд авчдаг байна. Тэгэхээр орчныхон эрүүл эд нь бол гэмтэж амжихгүй болохоор түрүүний хэлжсэн нөгөө 240 жил эргээд нөсөөж гэж нь бол баг гарахгүй байдаг.
Дээрээс нь пикосекунд лазерын одоо нөгөө шин одоо нэг давшилттай басыг тал болохоор нөсөөгөө ингэж лазерынхаа туяагаар задлахтаа олон олон том том биш одоо бүр ингэ тоосон цэрийн хэмжээтэй бүтэл жижиг гинэ заддаг задлчдаг болохоор эргээд нөгөөх нь түрүүний хэлсэн цусаар болон тунгалгын судсаар гэж шимэгдэж орж явахтай илүү амархан байдаг. Пикосекунд лазер гэдэг нь гоо сайхны практикт хэрэглэгдээд ирсэн бол дөнгөж 2 жил болж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ мана дээр бас танилцуулж байгаа энэ лазерын төхөөрөмж маань дөнгөж Монголд ирсэн анхны пикосекунд лазер гэж бас ойлгож болох юм аа. За яаж вэ? Өвч чинь үү? Гайгүй юу тийм ээ. Тэгэхээр за яг лазер маань одоо ингээд энэ хийгдэж байна тийм ээ. Тэгэхээр энэ лазер маань өвдөлт гүй гэж хэлж болохоор тэгээд эсвэл баг зэрэг гэж ахаа хөнгөн мэдрэмж байгаа ч тийм ээ. Тэгээд баг зэргийн хорсох мэдрэмжтэй. Хэрвээ хөсвөл мэдээ алдлах тос төрөхчээд тэгээд энэ лазераа явуул одоо бас юуч мэдэгдэхгүй тийм ээ. Тэгээд яв. Тэгэхээр энэ ажилбар маань айгүй хөнгөн юу байгаа. За хийсний дараа бол та хэд ажиглаж байгаа баг зэргийн нөгөө ингэж улаатсан байгаа. Тэгэхээр хэдий бүх нүүрэн дээр ингэж дагуудаа явсан боловч зарим хэсэг нь илүү их улааж байгаа. Зарим хэсэг нь болохоор цагаанаараа үлдчихэж байгаа тийм. Тэгэхээр энэ мэнь юутай холбоотой вэ гэхээр энэ лазерынхаа туяаг илүү их нөсөө ихтэй газар маань илүү их нөгөө лазерынхаа туяаг шингээж авдаг. Тэр газрууд нь илүү их жоохон улаадаг. Тэгээ баг зэрэг жоохон ингээд нөгөө гадаргуугаас овоох ч гэдэг юм уу тийм ээ дээшээ болох иймэрхүү үзэгдлээч. Зарим гэхдээ одоо нөсөө маань айгүй олон төрөл байдаг тийм ээ. Тийм болохоор зарим нөсөн дээр энэ лазер хийхэд бол нүур нь ямар ч өөрчлөлт өгөхгүйгээр хийж бас болдог байх нь шүү дээ. Нөсөнийхөө өнгнөөсөө хамаарад энэ лазерынхаа тохиргоо маань янз бүр байдаг болохоор зарим тохиолдолд бүр цэвэрүү өсөртл тийм ээ цэвэрүү гартл нь тэгж одоо тохиргоотой хийх тохиолдол бас бий. Тэгэхээр энэ маань хувь хүнийхээ өөрийнх нь арьсны онцлог, нөсөөжих илэрэг хандлага, да нөсөөнийхөө хэлбэр, сэкнийх нь хэлбэр, өнг зэрэг олон юмнаас ус их хамаардаг байх тээ. За хамгийн гол нь лазер маань ерөөсөө өвдөлт багтаа хүн босоод л дараа нь нөгөө одоо ганц нэг хоёр хоног жоохон улаах юм гардаг учраас шууд л ажилдаа хэвий ажиллаа өргөжүүлээд хийх боломжтойгоор их маш их бас давуу талтай байгаа. Энэ ажилбар маань айгүй богдохон хугацаанд үргэлжилдэг. Ердөө л нэг яг ингээд нүүрэндээ хийх байдлаас авлаа бүтэн нүүр хийхэд л нэг 10 минут хөрөхгүйтэй өгөөтэй л хийгддэг байх юм. Гэхдээ бас нөгөө нүүрнийхээ нөсөө сэкнийхээ байдлаас хамаарат хэсэгчлэн хийдэг бол бүр тэрнээс бог хугацаа богино хугацаанд хийдэг их амархан хүндээ зөвөргөө ажилбар байгаа юм. За ажилбар минь дуусчлаа. Их өвдөг үз гайгүй бах тийм ээ. За тэгэхээр одоо өнөөдөртөө юу ч төрөхгүй нүрэ угаахгүй цэвэрлэхгүй байж байгаад маргаашнаас ахуулаад хэвийн бүх өөрийнхөө хэрэгдэг юмнуудаа хэрэглэн гэхдээ илүү сайн чигшүүлээрэ орой болгон болж өгвөл маск чигшүүлэх маскнуу тавьж агараа нарнаас маш сайн хамгаалаарэ жаахан баг зэрэг нэг 2 цаг орчим хорсох мэдрэмж байж болно. За сэкнүүд байна үл мэддэг жаахан тодорхой магадгүй гэхдээ тэр нэг их удаан тийм хугацаагаар биш нэг 3-5 хоног жоохон баг зэрэг тодорхой талтай зарим нэг сэкн тэгж жагаад аянда нэг мэтгэл бүдгрээд ирсэн байх болно. За маш сүм хүчтэй мундаг шин технологи боловч яг энэ тухайн хуу хүн болгон тэр одоо тэр нөсөө үссэн сэкүүссэн шалтгаан тийм ээ одоо эдэр нь бол янз янз байна шүү дээ. Тэгэхээр энэ мэн тухайн үүссэн юмыг арилгаж байгаа болохоос биш ахаад үүсгэхээ сэргийлж байгаа биш гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл тэр хүн одоо жишээлбэл ивцсний өвчтөө, дааврын өөрчлөлттөө, эсвэл арьс агаа одоо нар салхинд их явдаг, хамгаалдаггүй, хуурай арьстай зэрэг иймэрхүү тэр хүний өөрийнх нь эрүүл мэндийн бол амьдралын хэм маяг нь хуучин хэвээрээ л үргэлжлэх байх юм бол хичнээн арилсан байсан ч гэсэн дахих боломжтой гэдэг нь ойлгох хэрэгтэй. Монгол эмэгтэйчүүд үйлчлүүлэгч нар бас нэг юм ийм шууд маш хурдан нэг удаагийн нэг мөсөн гэсэн ийм үйлчлэлд их дуртай байдаг л да. Тэгэхээр энэ бас харцан өрөөсгөл юм аа. Бас тийм бас бишээ. Тэгэхээр ихэвчлэн урд нь нөгөө лазер хийлгэжсэн хүмүүс яагаад энэ одоо миний арьсан дээр одоо яг лазер хийлгэсний дараа шууд ийм мэдгэдэхүү зүйл улаах ч юм уу, харлах ч юм уу, тав тогтох ч юм уу, цэвэр өсрөх ч гэдэг юм уу ийм нөгөө өөрчлөлт өгөхгүй байна вэ гэж бас нэг талдаа жоохон гайхдаг байхгүй.
Нөгөө талаар энэ болохоор арсыг ингэж гимтэхгүйгээр тэр нүсүүсик одоо энэ минг одоо болон шивээс эдрийг арилгаж агаараа давуу технологи гэж ирдсэн тийм ээ. Тийм байдаг. Тэгэхээр нөгөө хүмүүсийн хүлээлт чинь айгүй ондоо байдаг. Зарим нь болохоор нэг мөсөнд шууд арсан дээр айгүй өөрчлөлт гаргангууд тэрнийхээ дараа одоо юу гэдэг 7 хоногийн дараа гоё цав цагаан болонч гэдэг юм уу ийм хүлээлттэй байгаа. Тэгэхээр яг энэ технологиуд бол бас тийм биш юм байна. Өөрөөр хэлбэл арсанд харагдах хуц мэдэгдэхүйц өөрчлөлт өгөхгүй мөртөөс аяанда төрүүний эсэж тийм ээ тэр нүсэл эдрийг болохоор тэр тоосон цэрийн хэмжээ хүртэл нь жижигэлдсэн болдог болохоор аяанда туснаас ингээ одоо юунес арсаас ингээ шимэгдэж алга болдог болохоор хугацаа хэрэгтэй 2-оос 4-7 хоног хэрэгтэй дор хаяж тавтан ороход тийм ээ тэгээд ер нь бол арсаа баг гэмтэй гэвэл баг одоо хүчээр олон удаа орсон нь бол хамаагүй нөгөө ийм давуу талтай байдаг. Мэдээч хэрэг бусад одоо урд нь янз янзын сик нөсөө шивээсний өнгөний тийм нөгөө ажилбар одоо процедурууд эмчилгээ хийж үзсэн эмэгтэйчүүд одоо ирж байгаа тийм. Тэгэхээр тэд нар бол одоогоор ямар ч сай их сай талархалтай байгаа. Ямар ч юм гэхдээ хүмүүстээ энэ ингэж үрдөө үг гэж шүү гэх хэлээсээ тайлбарлах хэрэгтэй байна. Энэ лазер ганцхан нөгөө өнгөний эсрэг гэж байгаа боловч бас давуу тал нь болохоор арсыг масаа чангалах тий арс чангалах нөхцөлтэй багасах тийм үүрэгтэй байдаг. Тэгэхээр ер нь хүмүүс ганцхан нүсээ арилахаас гадна нүрийгээ хичиж гэн болж байгаа арс нь өрөгдөж байгаа гэдэг дэр санаандгүй бас давхар нөгөө ийм үр дүн эффект өгж байгаад нь их баяртай байдаг л та. Толб минг гэхээсээ илүү одоо залуучууд их шивээс хийдэг байсан тийм ээ. Тэгэл шивээс хийдэг. Тэгэхээр гитл шивээс нь таалагдсан болон бас нас явж нам тогтон тэгэхээр бас шивээс идрээ арилгуулах тийм ээ. Тэгэхээр энд болохоор тийм аюулгүй технологи юм аа л гэж хэлсэн. Тэгэхээр энэ бол яг манай нөгөө цагуур Монгол хүмүүсийн цагууртай шууд холбоотой шүү дээ. Их өндөрлөг газар, хуурай, чийг бахтай, салхитай хурц нартай гэдэг мэн одоо бас бидрийг яг арсыг гэдэг хамгийн том нөгөө хүчин зүйл болдог. Тэгэхээр энэ мэн хоол, уунд, удмын хүчин зүйлээс илүү их одоо жишээлбэл арсыг гэдэг нөхцөл нөгөө нөсөөж нөхцөл болж байгаа. Дээрээс нь яг хаа бид нар чинь одоо л хийж байгаа тус хавцсангуу багаасаа тэр нөгөө нүрэ арчилж юм уу хамгаалах тийм юм сураагүй байсан шүү дээ тийм ээ. Тэгэхээр гэдгийг одооноос л нөгөө хамгийн мөнгөрцөн нөгөө нэг дараа л одоо юм арчилж эхлэх гэдэг юм ороод байгаа. А дээрэс нь хоол унд бидний идчихж байгаа дандаа малын гаралтай хоол унд иддэг тийм ээ. Өвхтөс хэрэглээ өндөртөө нүрсний хэрэглээ өндөртөө тэрнтэй холбоотойгоор энэ нөсөж юм уу сикус их юу болол их өндөр байдаг та монголчууд. Лазрыг яг одоо бол яг нэг лазер хийж болохгүй яг туйлын одоо нөгөө эсрэг залтай хүмүүс гэж байхгүй. А төр зүрийн нөгөө эсрэг залтай үе байна шүү дээ. Одоо жишээлбэл арсан дээр идэ туралт гарсан байна. А тийм ээ арсны өрсөлттэй байна. Харшил гарсан байна. Арсан дээр тийм ээ. За мөн хавдрын өвчтөнд өвчтэй байна гэд тийм ээ. За тэгэл одоо юу гэдгийг илэг бүр одоо зүрхний хурц архаг дутагдалтай гихмиччлийн нөгөө нэг тийм залттай хүмүүст бас хийхгүй шүү дээ. А яг хөө мэдээч хэрэг энэ тодорхой хэмжээгээр эмчлэгдсэн тухайн хугацааны дараа эдэр бол байх юм шүү. Тэгэхээр туйлын хийж болохгүй. Ерөөсөө огт хийж болохгүй гэсэн залт байхгүй. Зүгээр төр зүрийн нөгөө залтууд эсрэг залтууд бий. Яг хөө манай эмнэлэг маш олон төрлийн нөгөө үйлчлэгээ үзүүлдэг та бүхэн мэдж байгаа баха. Тэгэхээр их олон жил болж байгаа 22 жил одоо манайх яг энэ нөгөө мэрэгжлийн арсны өвчин харшил тэгээ бэлгийн зам тэгээд муу энэ арс гоцлын эмчилгээний гоцлын чиглэлээр бол ажиллаж байгаа. Тэгэхээр бид нар болохоор боломжоороо өөрсдөө энэ одоо шинэ дэлхийд даяар гарч байгаа шинэ технологиудыг мөн шинэ одоо бүтээгдэхүүнүүдийг шинэ одоо эмчилгээний аргуудыг одоо нэвтрүүлж хүмүүстэй хүргэхийг бол хичээж ажиллаж байгаа. А их одоо лазер бол одоо хамгийн бас олон төрлөөр манад байдаг байх гэж бас нүр бардам хэлж чадна. Тэгэхээр picosecond гэдэг энэ дэлхийн шилдэг технологи Монголд орж ирсэн. Энэ бас яг лазер үйлдвэрлэгч мэн дэлхийн том брэнд PicoSure лазер мэн одоо Монголд нэвтэрж орж ирж байгаа гэх таатай баяртай байна. Тэгэхээр та бүхэн бас тэгээ өөртөө тулгамдсан энэ асуудлыг бол шийдвэрлэх бүрэн боломжтой болсон байна. За тэгэхээр ямар ч хүн одоо сүүх нөсөөгүй байх тийм сайхан боломж өнөө цагт одоо бүрдсэн байна.
За тэгэхээр бүсгүүчүүд маань ялангуяа сүүх нөсөөтэй байхаар энэ маань одоо бас жоохон наснаасаа нэг хөвшин харагдуулах гээд байгаа юм. Дээрээс нь пүдргүй байх үед их ингээд толботой болохлаар бас их эвгүй юм гэсэн ойлголттой байдаг. Тэгэхээр та бүхэн бол одоо тэгж санаа зовох зүйлгүй болсон байна. Та бүхний өмнө бол Гран При эмнэлэг одоо үүд хаалгаад илэж таны арьсны бүхэл асуудлыг шийдэх тийм тата боломж бүрдсэн байна. Ингээд та бүхний Гран При эмнэлэг урьж байна. За харин бүгдээрээ харин дараагийн одоо зөвлөгөөнд анхаарлаа хандуулцгаая.